За энд одоо бас их маргаан дагуулаад байгаа асуудал биш ээ. Энэ асуудал бол энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль гэгээд та нар саяхан ч одоо шинэ яам байгуулад энэ асуудлыг шийдэж шít. Эдийн засгийн үр ашиг тэнд ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн асуудлын тухайд бодлого явуулж төрийн захиргааны энэ асуудлыг хариуцсан төв байгуул гаргана гэсэн шийдвэрийн дагуу энэ шийдвэр гарсан. Энэ хамгаалтын захиргааг Ховд аймаг руу шилжүүлсэн утгаар биш. Энэ асуудлыг би зөв гэж ойлгож байгаа. Энэ одоо өнөөдөр энэ хамгаалалтын гишүүн бас гайхалтай юм яриад байх юм. Улс төрийн оноо авах гэдэг байдлаар хэн нэгэн байгууллага хэн нэгэн яам тамгаруу ингэж дайрж байх нь бас их ёс зүг асуудал байна. Тэр зүүн гарын говь гэдэг энэ нэршлиг нэрлэхээс юунаас айгаад байгаа юм? Зүүн гарын хаан тулс гэж байгуулагдаж эзэн Чингис хааны дараа Монгол улсыг нэгтгэсэн ийм нэршлиг нэрлэх нь маш зүв байна. Энэ Монголын тусгаар тогтолныг сэргээх. Энэ маш зүв байна. Энд одоо юунд нь өнөөдөр их эмзэгдэт байгаа юм? Зүүн гарын хаан тулс гэж өнөөдөр байсан шүү дээ бид. Эзэн Чингисийн дараа энэ Монгол улсыг нэгтгэсэн. Энэ одоо түүхийн өвдөж ашиглагдсан байна гэж би бодож байна. За дээр нь Ховдын дархан цаастай газар, Гов Алтайн дархан цаастай газар гэж байхгүй. Монголын дархан цаастай газар гэж байгаа. Монголын тах энэ нуруу гэж байгаа. Ийм жижиг зүйлээр улс төр хийж, ийм жижиг зүйлээр нэр алдар орох гэж хэн нэгэн хүний нэрийг зааж ингэж довтлж дайрах нь үнэхээр оноо авах асуудал биш шүү. Өнөөдөр энэ төрийн захиргааны энэ асуудал хариуцсан төв байгуулга нь судалгаа хийгээд тэр тахийн талд ажиллаж байгаа 8-9 хүн тийшээ явъя. Сургууль, соёлын байгууллага байхгүй байна. Банк, интернетийн үйлчилгээ байхгүй байна гэж яам тамгадаа асуудлаа тавиад тухайн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгуулга нь шийдвэр гаргаад явуулсан байхад ийм байдлаар хандах нь зохисгүй асуудлын нэг шүү. Өнөөдрийн сошиалар явж байгаа асуудлыг харсан би. Өнөөдөр юу гэнэ вэ? Ийм байдлаар өнөөдөр сошиалар эхэлж тавиад дараа нь ийм байдлаар хэн нэгдлүү дайрдаг ийм асуудал байж болохгүй. Та нар өнөөдөр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль гэдэг юмыг байгуулад хүн амын нөхцөл байдал, газар нутгийн нөхцөл байдал, эдийн засгийн нөхцөл байдал, тэнд альж байгаа нийгмийн асуудлыг тулгуурлаж төрийн захиргааны байгууллага ажилуулна гэсэн энэ бодлого чинь хэрэгжихэл юм бол тэр захиргаа тэнд шилжэн очиж